За, төвшөгийн хоол бол нэг л давхар юм шиг. Миний хард нэг тэнд чод нэг аяхан яар та. Нэг. За, одоо яар та. Нэг, хоёр, гурав. Аа, за, одоо сая яг дутуу байсан юм дээ. Хоёр, гурав. За, одоо миний хард нэг 10 хүртэл тоо да. 1 2 3 4. Ярдгаа хологоор. 1 2 3. Миний чи ингэж ярдггүй шүү дээ. 1 2. Ийм биш шүү дээ. Чи ийм биш шүү дээ. 1 2. Харин зүгээр л толготод хүний гараг. 1 2 3 4. Чи надтай нэг хэрэлддэг те. Тэг хэрэлдээд эхлэхгүй те. Юу нэ? Төшөөг хэрэлдээд төшөөгийн энэ юугийн шалгахад их амархан юм шүү. Нэг юм кабель унагаад гişгээд эсвэл нэг батарей унагад юм билүү. Нэг юм унган төвшөөд гээд шуурс гээд. Яг уурлахаар яаж уур. Зурагтанд нэг хүрчтэй юм билүү. Төвшөө ингэ гараа. Төвшөө ингэ би ингэ хурсан. Наа та уралт уралт гэдэг байхгүй. Наа ингэ. Тэнийс амар гой хол гарч тий. Наа юм аа. Төвшөөд хараа тогчтой орох. Төвшөгийн ингээд яг өөрийнх нь одоо нандгандаг юмнууд нь л хурцчих юм бол тэгэл ер нь очих. Гэхдээ үүн гэхдээ ер нь ийм нэг юунуудтай амар дуртай байдаг те. Ийм гаджетуудтай ийм цахан хэрэгсэл ийм нэг юмнуудтай. Тэг би ингээ өөртөө хүрээлээдэг дуурдгу. Яг ч дгүй. Иймд хурсан ч аа. Өөр биет хүрэл уурлаа штэ. Тэг те. Тэх бах. Тэг өөрөө мөрөө хамаагүй үздэг. Тэр чи өөр биет хүрсэн чинь ингээ голиг ааж. Яг нэг хараадтдаг. Өөр биетэнд нь эмэгтэй хүн өрхөд бол яахчгүй шүү дээ. А эмэгтэй өөр хүн гээд энд хүрэх юм бол бас нэг үгтэй. Тэгвэл надад өөр эмэгтэй хүн өрөөл чи уурлах юм уу? Уурлахгүй. Эмэгтэй хүн өрөөлөө. Одоо тэг уурлахын цаашаа эвгүүлэх. Харин эрэгтэй хүн чам төрүүл би нэг тоохгүй шүү дээ. Яг тэрэн шиг л. Гэхдээ юу шүү дээ? Одоо зөвхөн эрэгтэй хүн хурж ирсэн юм. Одоо зөвхөн үдчиж болно шүү дээ. Хурж. Ариг хурдаа юу болно аа? Нэг эрэгтэй хүн гээд миний өсмөсийг ингээд янзлаад ингэж ингээд үл чам юм сан. Харин хэрэг харж үзээ. Харин яаж шүү дээ. Нэг тэрцэн нөгөө юу аахгүй ингээд өсмөсөө ингэж ингээд тахаар эрэгтэй хүн болохоор юм сэчгээ харагдаад байдیں۔ Гэтэл морьслан ингээд уурлахгүй юм байлээ. Яг ч үгүй. Үсэн ингээд жигнийх нь ардуур дэр ингээд нэг эрэгтэй хүн янзалж өгөл чи яах вэ? Амар сэчгээ хаах. Уу сэчгээ харагдсан ч гэсэн хүнд яадагч хүн байлээ. Гэтэл эмэгтэй өнийхөө өсмөсөйг ингэж мөнгөл уусаа яахчгүй шүү дээ. Тий. Яг тэр шиг эрэгтэй хүн одоо гей хүн гэдгийг мэдсээр үжилч тэр хүн төвшөөд ингээд туслаад юм уу миний янзлаад хахад би яадагч хүн байлээ. Угаасаа нөгөө төвшөөгөөс нөгөө тийм сонирхол байхгүй юм чи ингэж бодоод байгаа болохоо тэгдэм юм шүү лээ. Унгаал нэг тийм яа. Тэгээ яна ямар муухай юм гэдэг тийм мэдрэмж төрдөг. Яг төгшөөд гисэн тий. Бид хоёр нөө бос юм аа. Хормынхаа нөгөө юу хувцыг бэлтгэх гээд. Тэгээ төгшөө нөгөө нэг юу сонирхоод аа ямар балиараа цагц вэ? За. Энийг ийшлүүлээ тарай хөзрөө тоглох уу? Тий. Тий. Тэгсэн чинь тэр хүнэн төгшөөд ингээд хүрээд төгшөөг сонирхоод төгшөө пижак авах чаан хурим хурим гэж яг хэлээгүй зур хар костюм пижак сонирхож байгаа гэсэн чинь Монгол юм уу энд юм уу хааны шведэд төгшөөгийн захын ингээд засч өгөөд тэг ингээд өөрөө ингээд амар ингээд ёо төгшөөд бүр айгүй онцгой хандаад аац хүн сонирхтой юм шиг лээ. Тэгсэн чинь төгшөөгийн царай сайн уулцсан. Би ингээд тэр орчинд би ингээд чимээг ингээд халаас харж байгаа штэ. Чи хуцалтын өрөө дотор ингээд төгшөөг хайцаад гүцсэн гэж юм хэлсэн юм. Би анзаараагүй дараа нь төгшөө ярьж байгаа. Ингээ чив чимгүй яг тэр хэсэгт нь яг тэр залууг ингээл бүх юм ингээл баг амьсгаан хүртэл сонсдог. Тэгээд яагаад тэр хотын янз татсагс. Тэг хайр юу гэсэн хэсэгтэй төвшөөд. За байжаа. За өнөөдөр юу яаштай? Тэндээс нөгөө цаас авч тоглохгүй өнөөдөр шууд тоглоно. Тэгээ шууд тоглохдоо жаахан хөдөр тоглочих юм билээ гэж. Хөдөр гэснээс хин авшаач хөдөр мэдтээм үү? За болооч тий. Мэдтээм үү? Би хөдөр мэдлгүй яа тий. Аа тий. Төвшөө хөдрийг зохиож явахт нь хамт хэлсэн шүү дээ. Юу гэдтэй одоо болохоор зүгээр нөгөө нэг дарддгийн хөдөр үсттэй ямар хөдөр тоглох вэ? Дарддгийн хөдөр гэж ямар хөдөр гэдэг юм? Мас тасч гардаг. За тий. Тэр тоглох ч бас тий. Чи юу тоглоно гэж бодоод байна? Мэдхгүй би муушиг юм уу эсвэл 108 аим гэж. За муушиг 3 давхар чи арай. Харин болохгүй те. Тийм. Муушигтэй 5 гар байвал гоё байдаг те. Жинко. А тийм ямар дээр би шинэ стилийг гаргаж ийн. Йоо. Аста гоё. Ни дэлдэн болсон ч гоё санагдаад тах. Энийг зүсэн чи дэлдэн болгох юм биш те. Тэр кьют аас те. Тийм надаа яа чи нэг тийм гоё чам ямарсан гэж.
зүгээрээ. Шинэлэг. Миний яг зүөх юм уу? Ахи өцгөө таам бай. Дөвчи. Та баялаа наа. Баялаа. Тэг чи дилдэлгээд хэл та. Энэ шил нь хамт хөдлөөх юм шиг юм ба. Шил хата. Наас тэр опшн зүгээр нь зүөхгүй болохоны чинь утга марччихгүй штэ. За. Йоо, гоонийе. Яарда. Оо, өстө гоё штэ. Юу, баг 5 насаар залуу агдчихлаа. Тэгээ шууд жаагаад ингэж 5 насаар гэхэр чи би чи одоо 16-т болчихлаа. 16-атай юм шиг харагдаж байна. Тийм байна. Харин зургийг надад харуулах уу? Тэг өөр ямар харагдаж мэдэхгүй байх тий. Маш аралтай. Чихин нөө cute байлиг. Харин уруулын улаанаар будаад ингэчих юм бол чи яг ингэж Ай хөөрхөн зөгчээ. За болтол. Хөөе. За маяныг. Зүгээр тоглохын тууш шүү дээ. Чимээгүй юу ерөөсөй байхгүй заяа. За. Би бинийг заав шордно. Шордож тоглох юм аа гоё ийм. Шордож гэхээр яаж? Яаж шордох юм? Өөрөө лаг хүзравсан бол хүнийг мялаад. Өөрөө мяа хүзравсан бол тэрийг нь уугаад. Яаж ч юу юм. Тэр шүү дазарч юм шүү. Гэхдээ ер нь аль тэгэл шордо тоглох юм. Юм ярьч ярь шордож мялаад гэх юм бол тийм юм даа гэх юм. Гэхдээ бол дууга тоглох орчин хүзэр аим сонирхолгүй байт юм аа. За оцноо дэшин дүр тавьчих. За тгий. Йоо энэ хүзрээр ажил хийх шиг амар хэцүү юм байхгүй. Би уг аймаг. Наа чи яг А4-ийн хэмжээтэй юм уу? Тийм. Паа. Бид нар хамгийн томын олов А4 байсан баха. Миний тал нь явал уг нь зүгээр исэн юм шиг байна. Гэтэ тал хүзр нь зөндөө байдсан. Ийм А4 амар ховор идэх байхгүй. Харин тий чи хаанаас авсан? Би захиалж авсан. Өө наа чи ямар хоё юм бэ? Хэстас захиалж авсан. Нөгөө захиалж авсан юм уу бүр? Аа. Танай гэрээг нь тийм амар хүзрэд тоглолт юм. Үгүй үгүй энэ чинь фан айлах гэж авсан бохгүй юу? Тэгээ гэрт бид нар энэ нөгөө ажил хийгээд хэцүү болох нэг талаас. За одоо. За. За уучлаарай хараа харин ингээд амар гоё пост оруулсан. Стори. Үу за ц. За тоглоцгоё. За би доотлыг харахгүй тул дахиад нэг ингэ хийчихээ заяа. Чи өөрөө яагаад ингэв хэлж юм бэ? Энийг нэг би хайлах гэж үзээ. Угаа хайлах гэж үз. Угаасаа хайлахтай амар хэцүү. Өтөөм шүү. На чи ажлыг нэг бор бичихгийн ажил хийгээд байгаа шиг байна. За. На чи угаасаа тийм амархан биш ээ. За нөгөө юу шиг? Юу энэ шиг ингэ бо. Өнөөдрийн юуны ялагчийн шагналыг бэлтгэсэн гэсэн шүү. Өргөл юм шиг өөр тий. Яг юу амбуу мэд ямар ч хайрцаг төр байгаас нөгөө хаа энэ олгүй юм тий олохгүй яар наа чи юу ихэд амар хэцүү байхгүй ажил хийгээд гэтээ би амар сайн хайлтсан байгаа шүү хар шагналтай хаа одоо шүү тий ингээ заяа за тасвал таслая за гурлаа нэг хэсэг хүн тий холигдсон нэг хэсэг хүн заяа за тэгээд хоцсон гарна хожигдсан ажиллаа гэж шуу хуугаа авчи за нэг заяа ханаас ч чамаг авах юм уу? Тий, таслаа шүү дээ. Хөө яа, тэнийг юм том үзэхгүй таа. За, төшөө аваарай. Хамгийн их нь гарын шүү заяа. Хамгийн бага нь ажиллая. За. За. Маа. Ажиллая. Хойло дахиад артлын үзчээ. За. Гэхдээ бонд оо ганцхныг авсан юм уу? Тий, бонд дөрүүлжин гилцэг гэдэг шүү дээ, тий? Би ээ шүү дээ. Би ажицсан. За. Дараалал. Би гаргуул яах вэ? Хин төшөө ажиллая гээд би хэлбэл гарна. За. За, ажиллая. Чи ста бавартар зэр вэ нэ? На чи тэтэ өөр ажил ихэд амар хэцүү заяа. Тоглоход амар амартай. Наадгаар чи уу мас засыг бол зүгээр дараалтан дараа шүү. Долоогоор юм уу юу? Бараг энэ хүзрээ нөө зодох юм шүү бараг тий. Долоогоор гэхээр 21 гээд 40 хэд үлээ 41 гээд үлээ 42 гээд үлээ. Долоогоор тараасч болно. Долоогоор тараачлах юм уу? Өх долоогоор явал бүр амар юм байна. Энэ хүзэр бүтнээрээ байгаа юу? Бүх юу нэг юм. Бадар туг мөг нэг юм уу? Яга. Бүгд авах шүү. Тапас нарц юм басна уу нэг дөө. Аа, тийм хас ингээ ялах. Үу яа, энэ тийм харин нөр. Гурав. Яа яа, гур гээ таван тоглоё. Танайхан ч амар хүзэр толдог лөө. А? Танайхан ч хүзэр толдог лээ. Хэдэр явах вэ? Долоогоор. Тэгээ таван маа сайн л та гош. Төшөө, төшөө амар муухай яадаг шүү. Холигддаг шүү, төшөө амар. За, яах вэ? Би ястаа тийм байхгүй шүү. За, холигдхаас гадна ямар муухай юм тараад юм бэ? Ну би яаж дүгээр үе амар муухай байна. Тэ баатар амар муухай юм уу тийм ээ. Оо юу яаж хөдөлтэй байна нэрээ. Хөдөр цэцэгтэй. Хөдөр цэцэгтэй. Би гавшаа суурай. Би яаж яаж. Тэгвэл би ч гэсэн ингэж байна шүү дээ. Тэгэлэр амдаас. Тэгэлэр надаа гараарай. За мэн. Оо мэн. Аа. Юу яах вэ? Тар тар.
тийм үү? Дараад унтуул наач тоо нэг. За тэгье. 7 үзэр шүү. Түй. Ай ой. Хөөй. Энэ хүнээс авсангаа солихгүй төшөө. Хүнээс авсан. Хөөдөөрэ хүнээс авсангаа солихгүй шүү дээ юм чам. Тийм үү? Тийм. Оо за за босноо. Хөөй. Гэхдээ энэ дараад унтуулж байгаа юм ба яагаад энийг сольж аваад байгаа юм? Төшөө. Би даа. Тамаар залдсан шүү. Ингэ залдчих шүү маш ялгаамжтай байна. Залцдаг нь ийм амир ил тодов. Тий. Зайл биш шүү дээ. Тий. За төвшөө. Одныхаа нэрэндээ бодорой. Юу цэцгийн явуулга? Яа би юм ондрахчихлаа. Аа таа таа яа бодоод. Хара. Аа. За. За төвшөө зүгээр мяа юм байт мяа маар гасаа. О маасд болно шүү дээ тий. Болно шүү дээ. За одоо маасд гэж байж. Хөөе мааслах юм. Чи гадаа сачаа мааслаад байж тий. Харин тий. Уу уучлаарай. Уучлаарай бүх юм өнгөрсөн. Оо. Гадаа сачаад мааслах юм. Төвшөө, төвшөө гэдэг хас өдрсөлч дээ. За хараа хараа. Би одоо маасд болно шүү дээ. Хараа хурдлж хэлэх нь шүү дээ. Биш би одоо маасд болно шүү дээ. Болно шүү дээ болно. Хөөе энэ үд чи амар давуу талтай зөө хараа мото хүмүүс энэ нийт тоглохоор юм тань. Тийм ээ тий. Энэ тэт гар амир өвтгэх юм байна. Өвтгөхгүй өвтгөхгүй. Ингээд гараа албаар ингэж тасгал хийгээ. Ингээд сурчих, ингээд сурчих. Ба энэгээр гарсан. Энд чи хэмжээ нь А5 уу? А үгүй А4 4 мэ. Багагүй шүү. Хөө хөө явж штэ. Чи гадаа тахад авсан уу? Оо би дандаа буруу нөө дараад л буруу яачих. Дараад дараад нэж битээ юу ягараа заяа. За дарсан шүү. Хараа маш анхааралтай байх бол. Ийм ээл тод. Аа харай. За. За тэр яаж яах ч байгаа. Би энэ запааснаа. Үе. Шал хутлаа. Чи тэнцэн сгийн дагаад сгийн юм өгчсөн шүү. Өгчсөн үү? Өгсөн юм дахиад гараад ирж магадгүй шүү. Өгхийг би тоолдөө. Энэ арина. Энэ холигддаг хүмүүст энэ том өгчсөн зүгээр юм шүү. Харин тийм бэ. Холигдчих чадахгүй. Юу? Мөн дээр түмээ сольчих шті. Дээр багш шті. Тэр багш. Аа за за. Нэг бол бабаар сайхан юм. Аа нуух чи амар өөр хоороо тоглолт юм бай. Дөрөв. Төвшөд дөрөв болчихлоо. Төвшөд сайн. Хав хүлээв. Оо чи нүү замтай болж байгаа юм. За Американо за. Харин ч наадах чи наадах гоё тусаад өгвөл наад. За хит. Төлөөнөд чим заваа юмнууд цуглана. За. Би дөрөв. Марчих юм аа би. Наа. Дөрөв ч байгаа юм уу? Чи өөрөө. Дөрөв ч нэг байна. Хоёр гэл нэг бунд. Хоёр гэл юм уу? Оо яана. За маа. Энэ дүлгүүр дээр томдолчих. Супер таяр дээр л хүлхэх юм. Дүлгүүр дээр л томдолчих. За, наа яа дээр юу өгөх юм? Би энэ юу дэх. За маа. Оо! Борчлоо. За байрсаа, байрс. Оо байж байгаа юм. Наа чи чи хэдтэй үлдэж байгаа? Тэгээд хоёртой үлдэж юу? Гуртай л штэ. А тий бэ. Гуртай. Одоо нэг ав. Одоо нэгийг л авах гэж байна. Болоо. Борчж байгаа юм уу? Энэ багцар шүү. Маш энэ. А энэ үлөө. Тий, энэ. Одоо энэ зүгээр даашнаа нэ. Тий. За би нэг төвшө гараа өрөхгүй шүү. За. Йоо, төвшөөст амар хэцүү. Ийм том үдчтэй дугасаа хойлоо аюу яахгүй юм байна. Дилхгүй юм байна. Угүй хин. Оо, би энэ дээр буруу юу яцсан биш. Угүй. Энийг аваад. Хатас мод авсан үгүй. Угүй, энийг буруу дарцсан байна. Тэгээд амарлаа. Би яг энийг сонгох байсан. Би яагаад энэ юм бэ? Ямар сүнслэн яа гэдэг нь гай хэцүү байдаг байхгүй. Гэхдээ чи би муу юу яцээ чи барж байгаа юм зү? Ямар сүнслэн. Ятагатай юм бэ? Яа би энийг дараад бүгдийг нь аваад. Газар тас юм байдаг штэ төлгөнө. Бага хоо тэргүр. Гэтэ нанд нанда үзрээ гэж үлч бас. Аа нэг тийм нэг жоохон ахиулаад авчихъя гэхгүй. Үгүй ээ. Масны их гэхгүй. Би юм чинь тэнэгтлээ заяо. За. Яшиг яшиг. Яг тулгаа тулгаа юм. Маа. Паа. Баа. Чи та боо. Чи хэрэв энэ төшөөг гаднаас холдоо. Яа юм тань нэ. Заяо. Паа. Зэн шай. Паа. Тулгаа 7. За газар модгүй болсон. Одоо би ялах нь. Ялах нь. Ээ, юу дээд. Хөөе, тогтулсан байж магадгүй шүү энэ. За юу штий. Би тэрээр хатна наа чи нүд мүдэ арчаа чиний модыг хатгаад. Хайр модоо. Чи мүдэ арчаагүй чи наа чи өөр зоригтой наагур явж ийж магадгүй. За би үгүй хараах. Дөвшөө очим бас гээд. Одоо би гарах юм штий. Үгүй штий би штий. Яриа тагаам би ёо. Хайштай чи юм бай. Би гарна үстэй гэж асуулаа. Жижиг хүнсээр нүрэ хааж болох юм. Нүр чинь тамаг юм хааж болох юм байна. За. Чи итдэ. Зүрхтэй. За болиоч штий. Бидгээ яаж тавлах юм?
Юу вэ? Баярлалаа. За барьсан юм яах вэ? Яаж хийх вэ? За дөрөвдөө гурлын төвшөө хараад юм бэ? Над дээр бүр үуч ирсэнгүү. Ганц юм цэцгийн өсөл хэлсэн шүү дээ одоо зөүлгөнөө бас. Тийм үү? Тийм. Төхөртөө хэл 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 хэл. Төхөө дөрөв хамаа өдөр байгаа юм да. Талагцсан амгт. Одоо дөрөв байгаа тий. Би дөрөв дээ. Төхөө л хамаа хүзэрчсэн юм шүү дээ. Болж гинөө. Гуравтаа болцсон тий. Зинч бүр нуухгүй бол энэ байсан. Чи байна аа хайш дээ. Түрүүн хамаг юм шахацсан юм. Яа тийм чи одоо ганцхан тамхтай эдгээ яах юм? Болилтаа төшөө. Би дараа ажил хийх гэж өгч байгаа ч. Би тийм надтай хүч аялдаа өөрсдөө наа модоо юу яалтаа. Энийг алидаа би тэмцэл байна. За тийг. За хожигдсан модыг ийшээ тавь. Ганцаар толоогүй өстэй. Мэ. Юу юм бэ? Аа? Гураар л гарна өстэй. Гуравтай амчаа. Үс алид төрөний би юугаа харагдчих вэ? Би бүр гацсан байна. Хараа. Би бүр гацсан байна. Хараа. Юу гэж одоо мууцаа. Миний бүр үчигээр бүр нэг юм сайд өгч. Чи мод хараад байгаа юм шүү. Юу яриад байгаа? Надад бүр юу ч харагдахгүй. Жигш. Энэ өөрөө өөрийнхөө хүзэр авч. Бага чи тээ нэг. Баймаа. Тав жол штэ. 3 4 5 6. Аа. 6 юм уу 7 юм уу? Би 7-оос гадах ч юм. 7 жол нь. Төвшөө 6 юм уу? Аа, 7-оос. Төвшөө 3-т хатан би 3-оос 6. Тийм, тэлэрсэн би 7-оос гадах ч юм. Би долоолмор байгаа байхгүй юу? Би угаасаа ганц эсвэлчтэй өөр юм байхгүй. Угаасаа байрна. Төрөнийг гаргасан гоо арга. Одоо нэг юм. Оо, ганцаар гарах юм штэ. Тий. Одоо би хаяртай. Аа, за. Тэгээ инксгээд нэг хаяад үзээтг. Дараа нь. Одоо чи тамах чин намайг барахгүй шүү. За. Тамхи зүгээр намайг тогтоох гэж хийж байгаа. Чи андаа нэг хогийн юм явуулаад тахач. Андаа би штэ. Үнэн. Зүгээр алида би ч аа. Сон полиглотор явуул. Ингээд нэг гарах. Эсвэл наа чи юу? Хууинс хүзэн дээр бол амар юм байна. Амар гоостой. Тэгэд би хүзрийг зохиоход даах байсан. Энэ нэг нь энийг энэ хүзрийн ажлыг ингээд хурдан хийчих бол амар болох юм аа. Тэгэхгүй өтөр толгой. За өө. Өө. Би хажгаа төшөө өө юу? Тэжтэй. Үгүй штэ. Би олжох. Үгүй урцгал нь ингээд явж байгаа юм чинь толгой нь чи яахгүй юу? Үгүй ингээд явж байгаа. Чи үгүй ажгаар чи хин хажигдах байхгүй. Тийм, тэгээ би ажгаар чи хажигдах. Үгүй арим чи ажгаар ийшээгээ тагчаа. Би чи яах вэ? Уучлаарай. Би ажгах юм бол чи. Чи ажгах юм бол арим ажгах юм бол миний талхаа байхгүй юу? Yes. За, нэг баталж. Энэ чи сайн холигдсон уу? Холигдсон. Офисын мэж маадгүй. Нэг офисын мэж маа. Долоогоор хуваасан дээр юм байна. Тэгвэл таваар хуваавал өнөөдөр дуусаа. Тий. А би хуваах уу? Тий. Нэг. За. Ой. Би түрүү чам тийм хогийн юм өгсөн юм уу? Наа нэг зүгээр юм шиг. Би өг нарийн зүгээр гэдэг нь хачаагаар зүгээр гэдэг юм шиг. Өдөөх тесэлгаарэ. Ой яна. Реакцэн чи амар ам цангаад байгаа шээ. Авста өндөрчгүй.
Чиний камер давсаа байгаагүй шүү. Бүр амар ам цангацаа авчихна. Лимон тос өсөл ам цангалдаг юм уу? Үгүй үгүй. Цангаа сайн тайлш. 5 гэсэн чи үүе 7. Үгийн 7-оор гоон гэж үү. 4 6 7 болцсон байна. Тий. Яа доороос нүгүүлч юу? Үгүй ээ гаанаас нүгүүлч. Ах, танцж байгаа мэт царай гарах шүү дээ. Зөв төлөв нэг арав. Яа энэ гороо? 1 2 4. Араас салдгүй энэ даваа. Төрөнд алоогоо салхсч таар чи зодлаа биш. Үгүй ээ чи хүнээс авсан 7 өөр дээрээ байгаад авсан гэж боддог байхгүй юу хүнээ? Ээ тэр мэрийгээ гоё хэлдэг. Маань үгүй. Ямар дурааг тоглолт юм. Дураараа. Энэ чинь яг дураараа дурааг тоглолт гэж дурааг гэдэг юм. Тийм шүү дээ. Оо, миний мотыг хараад томч өстэй тоо. Өгсөн чиг өгсөн. Адаг ийг яах вэ? Өөртөө модыг яая те гэж чи юу үний мод харах. Хоёр үзр арах юм байна. Барах уу? Хоёр үзр үү? Хоёр үзр надад барах уу? Тэгвэл барь барь. Би газраас ухаад авах юм уу? За. Хөөе авахгүй. Аа, тийм байна те. Нэг мод нь ирчих. Юу газраас ухаад авахгүй. Дураараа. Нэг. Хоёр. Дураараа тэнгиж байдаг шүү нөгөө хүүхэн. Гэвэнийг мэдчихлээ. Наа чи ингэ зал хэрэглэхээр хамар нэгээ сартлаа. Яг үгүй биш үү? Тэгээд мэдсэн те. Миний яа. Дараад одоо наад нэг гартаа барьсан. Нөө жижиг хүмүүсэн дээр их барьсан хүн гизүүдтэй шиг. Йоо төвшөө. Энэ дараа одоо төвшөө их 40 грамт ярьчихсан шиг. Чи үлээ цаа маа юм уу? Энэ юу ч маш их юм. Энэ зарчих юм уу те? Дарна байна. Үгүй дараа чи юу дарганд нэг яарж явах чи наадхаа дарахаа хийчих чи. Тэр бас нуу. Энэгээр хийв юм дийцлээ. Тэгээ чи наад нэг бичиг баримтаараа энийг нэг дараах таа. Тааж би их л үзээ зөхөж үзээдгий. Ой. Мэч энэ дагуур нэгэ ботчихсан. За дэлгүнөө дараахтаа бэлдээд. Тэгэхэд маас авахгүй юм ивээд. Аа байга байга. Ийм амар сонин дөрмөр тоглолт юм дараачгүй маар гэж хэлдэг. Наадгаа чи би даарч. Тэрний 10 үзрээр энийг баг дарах юм байна да. Баг л. За. Цай барьчих. Бүгд нэг өнгөрт хараад нэг хөтөр гаргаад арчаач тээ. Байжээ. Чи юунда яардээ? Хожих би яраг байхад тэндрэгээ. Гэрээ. Хожигдах чи юунда яардээ? За, юм ууж ийж надад төвшөж чи зайл гараа. Пүр. Би яг амар ихтэйхээ мөчиг болж авсан. За, тэрийг. Тосноо. За, төвшөгийн гараар хүлээд за. За, одоо энүүр авсан шүү дээ лгэнэ. Энийг жоох ингэж авчих. Өнгө нэг ойхон тань. Өнгө мөнгө шахцээ биш үү? Харин шахцаа ярина. Хайртай шүүгээ бахан будан мундаг гаргаад. За, барьсан, барьсан, барьсан. За, барьсан уу. Би таваар гарч оцсон тий. Тэгээд. За, чи бол угаасаа барьны энийг заяа. За. Яа чи мандруу тавих юм? Ийш өгөөч би даах гэж даахын тодорхой юм чи бай. Чи ийш ээ гэж тавьчих. Ааш буруу гарч ирж байгаа шүү. Дөрөв. Тав. Ээ, чамаа их үдэртэй авах юм. За. Юунаас нь ихэж даруулх юм? Харигтай хэлээрэй. Юунаас мэд. Юунаас нь ихэлээ. За чи эхнэрдөө юм чинээ бундангаас нь ихлэх даа. За. Маа дараа дагараа. За. Ой энэ ой энэ бодлон дарах юм байна. Хаанаар ирсэн 7-оор сольж авах гэсэн. Уу уучлаарай нэгийг аа. Ягаад гэдэг юм бэ? За болоо шти.
юу вэ? Ганцхан бод нь эн чи чадахгүй байна. Эн чи дадрыг дарааш тэрийг аав. Бундагаас их дарга хэвдээ. Тэгээ одоо энэ бүгд бундагуудаар хайж штеп. Барахгүй байна. Түгэл тэгээд хилээч штеп ингэ. Аа за за. Энийг аа. Атиме. Йоо. Багагийн зүйлч. Хоо энэ. Мака оксин шууд ухаач энэ яа. Яа мэрэг тийгээ тата та яа. Парахуу чадахгүй штэ бай. Дараагийн заа цэцэг рүү орлоо. Гэт нэг тоос тушаад арч чадахгүй. Чадахгүй. Цэцэг. За одоо дөрүүлж ингэ. Дүшиг. Бид маса авч үлдэх гэдэг таахгүй юм хэн да. За. За мэ. Одоо нэг хүзэр тавь тэгээд. Нэг хүзэр тавих уу? Чинээ бичиг баримтаа айтайхан шиг за энэ хоёрыг авах уу? А арай авахгүй байна. Долоо болоо болоо. Миний юугаа аммаар штэ. Юу гэжтэй? Би өөр дээр ирсэн долоогоор салж авчих чаа. За энэ байх юм ээ. Үгүй байж би наадахч дарна. За арай ч штэ. 2 3 4 5 6 7. Би яг долоотой. Васа. Энэ. Энэ. Тэстэй юу юм бэ шүү? Шууд энэ туурч унтуулаас таа. Энэ. Энэ. Аль харай. Ингээ тараа. Зүг зүг зүг. Зүг зүг. Харай. За шалгана. Энэ аа энэ зүг бай. Энэ гэл үү? Газар гэл үү? Аа тийм бай. Зүг бай. Энэ ч гэдэг өөрөө юу таа. Энэ ойлгохгүй байна. Энэ энэ энэ. Энэ төшөөр яах вэ? Цэцгийн дотор ордуулах чинь. Нэг аав. Аа, бидний өдөр хит байгаа ч тийм. Энд юусоо? Наач цэцгийн хаваа байх чинь шүү. За, цэц. За. Йоо, алах юм байна. Хөөе, алах юм байна. Алах юм шүү. Өөр юм. Хоёр муха залтай маань. Юу залтай? Энэ тогсон 3. 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15. Энэ өгсөн гурван зүйлс нэг авцсан байна шүү. Хөө. Энэ үсрэх үү. Чи юу надад нэг дүүшгээ тавьин шээ. За, надад дүү яа юм биш. Маш. Энэ биш үүтэй байна. Энэ дүү ингэ авцсан байна шүү. Энэ авцсан байна. Энэ дөрөө. Хаана чи юу хийх вэ? Хаана дүрүүч энэ хараа? Би нүгээр дарсан ахгүй юу? Нүгээр дарсны тоог өөрөө. Хөө юу хийх вэ? Хараа түр доош харцсан байгаа шүү. Гэлийн хүзрээр даруул яалаа. Ямар амар юм бэ энэ? Харин тий. Чи нүгээр гарч илээ. Би энийг гэсэн чи гураар гарч ирсэн юм байна. Сайн бах байна. Зүгээр. Энэ нэг тийшээ дээр яа. Аа, нүгөө нүгөө нүгөө. Энэ 8 байна. Аа, за. 8 10 тэгээ энэ юм байна. За. Хөөх. Аа, маань ингэж дээ. Хөөх, зартагаад харна биш та хутлаад арчлагсан. Зүг зүг зүг. Тэр өвшөөг ихэд мөшө би харж ирсэн. Би бастал одоо. Би бастал. Одоо би маслаа. Энд харж авахгүй бол нүх юм сэргэлээ юм байна уу? За, маань одоо нүгөө яриадсэн 5 мас. За, энийг би дарна те. Тэгээд би тэг. Үгүй. Миний хүзэр яваа мөш үст тээ. Үгүй чи бацсан шүү. Хөөе. Чи хоёр хөөе. Төвшөө зүгөө пят 0 дүүл 0 дуулах юм байна уу? Энийг төвшөө угаасаа би энээс гадна 4 үзэр хийн. За. 1 хутлаа. 2. 1 хутлаа тань яваа. 3. 4 хоёртай. Тэгээд би шалгамаар байна. За, хоёр нэгэнд хүмүүн байна уу? Аа. Өөрөө чинь дөрөвний яваас нэг бахан бундантай хайр дурлал зарлаасан тэр чинь яваа. Энэ харагдах юм да. Хоёртой. Биш ээ, хүзрийн даа. Юу хийсэн? Тоогийн асуусан да. За зүг. Йоо, ямар хэцүү бэ? Бүр тоглоход. За маа энийг. Ямар хэцүү юм бэ? Авлаа. Өгсөн мод тэнд байна уу? Аа, өгсөн мод, өгсөн мод таах гэдэг. Идэг цаашаа тавилах. Маа ялаад байна. Чи хүзрээ талан ярьсан хүн тийм үү? Тэрээс хаднаас чинь ийм бичих хэрэг шиг юм болчихдээ байна. Тийм уухгүй. Бид яагаад юу хүзрээ тавьчих вэ арай? Тийм байхгүй. Хүзрээ яагаад гэж гоолж аасан? Хүзрээ ийм сонь тоглолт хүнтэй би анх удаага уулзлаа. Сонь тоглолт юм ээ тий.
Байж би бүртгэж байна арай. Томроод байгаа юм аа. Хүтэр гэл штэ. Мэднэ. Гэтэ би цааш тайланд нь хүзрээ болохоор ингэж бүртгээд нэмэргүй штэ. Аа би бас энд нөө. Чи наа чи хүзрнүүдээ ингэж дандаа нэгтэлт нь ялгадсан юм байна. Цааш болох юм байна те. Оо миний хүзрийг битээ хараад байл те. Уус би мэдчихлээ. Би хүзрээ мэдэн штэ. Харагдаад те. За хэдхэн гурвах юм уу тавлах юм уу? Би тэр 3 3 таа. Хүү яга тойр яга хэзээ. Би хоёртой цаг өглөөний гадар руу нёгийг гарсан чи би бичсэн 3 таа. Тийшгээ таавыг намаа хотлоо яаж байгаа хүзрээ дэше хаяад байгаа юм шүү. Тэгээ үгүй маяглаад байл та зүгээр гурлаач те яваа. Сүүлтэй бүрэн гэдэгчүүд за энэ маас нагтах юм аа. Яа. Спецтэй миний нэг ноё алга болсон бах юм. Ямар ноё юм бэ? Наа тэнд сууж байгаа тоор. Тийм байхгүй юм даа. Байхгүй байхгүй. Нэр юу? Ер нь бол хүзрийг нэг амар болохоч тоолох уу зүгээр өнчөөл тоолчихдээ шүү. Энийг энийг явуулж аа мөө. Үгүй би маслна. Амч хүндээ энэ цай. Энэ усаа татаал энэ татаал. Гүй усаа юусэн ч. Урд нь эзэж хүзрийг ингэж болж байгааг үзтээ. Юу? Юу? Гур ураад шүү дээ. Зөв дараа нь явц маш. Хатан дайн татар гэдэг. Стрейт үү? Үгүй үгүй тэрнээс гадна наа чи зөв өөрийнхөө юм югаар дураараа тогтсон юм шүү баг. Өөрөө тийш төлөвлөө дүрм. Энэгээр ягаад яваад амтаахгүй. Яа. Та би аратгай. За баяста. Нуу ажил үзүүлж байгаа. Одоо гарч ирэхдээ болгоомжтой байхгүй бол бурцх гарч ирэхдээ хүн амт юм харчих юм дээ бас. Гарч ирэхдээ зөв бүснэ л айч. За. Цагт мэдээд идэг. Юу нэг байг нь мэдээд. Ишээ өнгөд ингэж гарна. За за. Хой хой хой. Наад хүрэх. Бас хөөхөн болохтой таалдаг ээ. За. Өө энэ нь л бас. За ийм иймэрхүү юм дээр нүг стрэй юу стрэй хийх чи юу лээ? Чи юу лээ? Сайн яасан бэ? Юу болсон бэ? Төлөвөө барьсан. Би тэгэхээр нүгээр нэрсэн. Юу барьчихв? Сая 3 мал. Би өөрийн гарсныг хараадсан. Баглаад талтаа. Байж усаан хийсэн чи марчлаа. Оо тийм байхгүй ээ. Би алинж аваад. Би харж олно үстэ. Дөрмөндөө үйдээ. Би алинж аваад ихсэлтэн. Өөр хамаатад нийлүүлээд. Ямар ч гэсэн 3 өөр юу яасан гаргасан. Юу? Дөрвөлжин цэцэг гэлчлээ. Гэл цэцэг дөрвөлжин. Тэр чи яаж мас болох юм? Мас болох юм шиг. Юу яриад байгаа юм бэ? Юу тийм ч яа. Ямар хэцүү юм бэ ёо. Юу нэг ч байгаа би өөрийгөө гасан нь одоо. Мэддэггүй байсан болтон мөртлөө. Амар санаатай тоглоод байгаа ч юм шиг. Амар нууч юм шиг. Мөн үү? Гэл. Онтуулаад нааша гарна. Хиттэй. Хоёртой. Үс миний хүн хайц юм. Oh my god. Хоёр дахь хүн л байгаа зү дээ өртчихөн. Бүр төч хүн ам байхгүй болчихлоо. Чамаа орох нусаа нэг хоо. Нусааны хордлоо хоёр нэгнийг нь авцсан тий. Тоож ч харин аим болохотой тоглолттой шүү. За том өдрөр өхөл. За хүлээд тэгээд бүх иш. Дэлгүүрийн хоёр бол би энэ дээр итгэж байгаа. Тэгтээ төвшөөд хоёул аюул бол итгэхгүй байгаа. Оо ямар хэцүү юм би. Бүтээд байгаа мó. За за. Би итгэхий тавлах уу? 3. Толгой ч нь гарлаа. Толгоёо тогтоо. Гурамлах юм уу би? А дөлгөөнө барчих юм бол чи барина үсттэй. Тэгэхээр би дахиад гарах гэсэн үг бол би хүзэр тарахгүй бол дараа цэцэг үлээ. Юу цэцэг үлээ гэж? Газар уу? Тэ? Гэл штэ. Хотлоо ярид. Дөлгөөнө. Йоо энэ чиний ийм байдлыг ингэ хараад л сүйтэй бүр. Ингэ болчих юм уу? Болоогүй би яаж маслах болоо. За мэ. Ее таар уулын. За мэ. За баярлаа. Би дахиад гарна. Нэгтэй бэ. Тий, мэднэ. Толгоо тогтохгүй бол ингээл ийм л юм болж байгаа юм да төвшэй. Чи одоо хүзэр байгаа маяг та юун дээр хүзэр өгч чөө? Энэ цэцгэн дээр л хүзэр. Аа цэцэг байхгүй гэсэн юм биш үү? Одоо цэцэг хүзэртэй гэсэн үг байхгүй юм бэ. Гүй цэцэггүй л гэсэн үг байхгүй. Маа. За ээч тий. Хадаа. За. Энэ өнөөдөр төвлөө мэ. Аа та төвшөх ажлаа. Том үзэртэй юу юм бэ?
Хүүш энэ амар халууцаад хөлөө амар яагаад байна? Тийм надад болохоор зүг зүгээр аваад авахгүй. Би нөгөө юм шилэн юм шиг амстай болохоор яг шивэртлээ. За дахиад яах юм? Нэг юу 108 татах юм уу? 108 уу? Одоо жоохон байж байгаа болох уу? Жоохон үгүй тоол чаддгүй юм байна. Oh my god, өтөлчөөд хүртэл ингэж ярих юм уу те? Тоолоод, хожигдоод. Цэцэт. Чад бодлоо энэ шиг өдрийн үед тэгээ тавьж иддэр. Юу вэ наа чинь? Унцамхгүй байна. Хайрлал байх төвшөө гэдэг доош нь. Йоо, за за. Ямар ч юм бэ? Бүх юм л намайг хардаад их. Гэтэл төвшөө тооч тоогоос ингэ хожигдчихлаа штэ хоёр удаа. Тэнглээ. Ямар ч хоёр удаа яаж төвшөө өмнө нь дандаа хождөг байсан тэгээд өнөөдөр том өдөртэй үнэхээр арган барагдчихэ. Өмнө нь хождөг байлаа. Өтөндөр өдөртэй ер нь хөдрийг ямар хүн хождөг гэхээр эсвэл аймарсан тоглох хүн хожин заяа. Эсвэл юусо тоглож чаддгүй хүн хождөг. Аа, заавлаа ярив. Би яг альд нь ордыг. Чи юу чи альд нь ч арахгүй зүгээр хождөгт нь. Аа, би хэлсэн би чангалах уу? Би дандаа хождөгт нь. Чангалах уу? Та шаналмаа наа нэг юм бол би дөлгөөнийг дандаа дараад хождөг байхгүй. За тэгвэл хоёулх нь тоглолчээ. Нэг ганцхан. Саний үзр үү? Тийм. Үй, чангалах наа. Хэн байж бас тоглоё гэж байна. Би зүгээр таван зүгээр май гэл. Үш, шагнал. За тэгвэл хоёлаа бүр юу ячээ? Цаг хугацаа хэмнээл шууд юусыг аваад тэгэл тоглож газар мазар байх. Хүн ирүүл яах вэ? Аа? Хүн ирүүл яах? Хүн ирүүл хүний л хайчих шүү дээ. Хамгаар солиулдаг болов уу? Үгүй. Зүгээр л хайчих юм уу? Тэг хайчих. Тэгээ дахиад өөр хүзэр авчих. Шүүр үү? Хайчих нь. Тэг хоёлаа харин сунглаад тэр юм авах юм. Аа, шагнал энд дээ. За. Юу? Бэлэг, бэлэгтэй авдар гинэ. Хаяа энийг авдгаар. Оо. Тэ би авъя. Тэний яч. Арслантай авдар мэт агва бэлэгтэй авдар гинэ. Арслантай авдар мэт агва бэлэгтэй авдар. Аа, энийг мөхөн шүтсэн байна. За, өнөөдрийн тоглоомны ялагч. Байж битэр юу үзег байх ч юм дээ. Юу юм та би сайн өдсөн шүү дээ. Хоёр өдөрт өөрөө өвд болсон шүү дээ. Тийм үү. Өөрөө өдсөд юу вэ? Өдөр үнийн олдгоо ихөө. Юу яач? Зүгээр гараад байна шүү дээ. Манайхаа анзаараарай. За. Чи камерны юу юм бол? Энэ камераа гам. Аа за тэр ирэх гин явчихна хара. Аа явч. Юу вэ? Юу вэ? Амгоор ги та. Баяр хүргэе. Гэсэн биш. Оо, ийм юм үзьм үү? Ташгүй, бэлэг бол ташгүй. Бэлэг бол ёстой ташгүй. Ганц барбар. Сайн та мөн юм батал. Мөн батал юу байна? Харахгүй шүү. Амт шиг харсч. Хөөе, энэ өөртөө дээрээс өөртөө өөрийн өвсөн чи ингэж хаваад үзтээ. Мэдгүй нооч. Ангаач хор сайхан ялгач. За тэгвэл болч би дээрээс л өөртөө гурвыг. Хойло яг хуваасна зүгээр ингэж яг солилчээ. За. За хойло хин гарах үед үзье. Огөө го. Хойло яг ингэж. Яг шатрах гэж үзье. За. Тэгээ ди. Тэр болсон шүү дээ. Наа танаас нь үед энийг. Ага бэлэгтэй автар. Арслантай автар мэт ага бэлэгтэй. Хой. Ну эсэр үзээгээд танд чи өөртөө ийм хуваацсан сууж байгаа юм яахов. Айн бэлэгтэй багстай ёо. За тэгвэл чи өөрөө. За маш тийм. А? Шууд маслах нь шүү. Шууд маслах гадна бүр ингээд хамгийн том томод нь өөртөө хуваацсан байв яахов. Над дээр баг бүх бүх хаут зүйн над дээр хуваацсан те. Ошоо тийм юм юу яачж байгаа байхгүй та. Анда таарчж байгаа байхгүй. За чи түүнтэй сэсэлтэн хойлоод дүр яг эсвэл хуваачих. За. Түгөө хойлоо яг шодрог үтсч тэхөө. Тэгээ хойлоо хуруудаа дийсэн юм яа. Шууд гараа эхлэв. Үгүй чи юу гэдэг вэ? Яа та харам. Чи ч унчмаар байна. Унчих гэсэн чи инээ түрээд ахлаар гар цадаа. Унчих чадахгүй байна. Надад бэлгийн чих хэрнээс өгөөч. Наа. Бэлгийн чих. Пү. Чи.
Бүгэ бүгэ. За, гэс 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 гэс. Аа, бүгэ тийм ингээш. За, миний хажигдсанаар нэг юу яагаад гүрч. Йоо. Бүрсэлтэй хажигдсан болоо явчлаа. За. Зэг гэрчээ. Баян чи аим хэцүү ажилт брэм. За, түр би гэс хажигдчих чи нэг. Цаг хугацаа дандаа юу яах юм бэ? Ой, дандаа юу яах юм аа юу? За, за тасал. За, тасаллаа. За, чамд итгэчээ. Маа. Мулцсан уу? Чамд би харсан чи итгэмээр санаг. Дээрээс нь 3, доороос нь 3 гэж тарах юм уу? Аа? Гүн чи өөрөө хүслээр л таа. Би түрүүн зүгээр зохиос юу өөрөө. Гэсэн чи надад тийм их үзэр ирчихгүй. Та. Зураа. Хэтийн наа. Тантаа. Yes. Хүн ирвэл шууд хайна гэсэн тий. За хараач. Хүн ирсэн хайчаар тэгээд тий энэ ч хань нэг авчих шүү дээ. Аа. За. За 1 2 3 и. Гоогар юм. Обошо. За. За энэ ч та хүн ирсэн биш үү надаа? Харья. Нэг аав. Оо тэг хоорон оронд нэг гүшнөх шиг юм их юм аа. 3 3 3. За. Маслч болд юм уу? Хм? Маслч болд юм уу? Маслч болно. Тэгтээ 3-аас дээш гарахгүй. Ой, өөрийнхөө дөрмийг зохоо бохоо яриад байгаа юм уу? Хинэ. Та нөхч өөрийнхөө дөрмийг зохоо яриад багшрах юм. Төвшөө юу? Тий. За, нэг нэгээр л үзье. Тэр нь илүү шударга. Гэтэ өг нь бол гарын 7 гэж барьж байгаа үстэй 9-мс гэж хин зохиосыг. Нэг нэгээр тань юм уу? За, нэг нэгээр. Түл илүү шударга. За. Мөн үү? Аа. Аахгүй. Тэгэл ингээд юу яасна? Дараал барайл, дараал барайл яваад нэсв. Тий. Хари. За одоо би гарна штэ. Чи мэдчихэж байгаа тий? Yes. Маа тэгвэл. Маа. Па. За. Гэрц гэрц гэрц. Энд чи хурдан яадаг байхгүй. Хөзөр гэл үзтэй. Оо тийм хөзөн үзэр гэсэн юм байхгүй ч. За байрсан. Ий. Чи зургт нь тусаж хараад байгаа юм уу? Юу яриад байгаа юм бэ? Энд яаж харагдахгүй юм? Хөө эпээсээ юу өглөө ч их амар орон гарна тий. Чи ийл гэдсэн биз дээ. Нэг өгөн. Нэг бол дарчин зүтэ. Харин би бодчихیں۔ Ма. За. Ма. Ма. Яа, чи хажигдсан. Ма. Дарцсан. Ма. За. Чи хажигдсан. За. Аа. Баста, түүн би өглөө. Эй, тэгс өгч харахгүй. Яаж вэ? Сэрглэн дэндэхгүй шүү. Ма. Ма. Сто го юм болсон. Forest of four. Forest of four. Ма. Уштранда. Энийг чи барин угасаа. За. Ма. Па. Ма. Shit. Тэ тэ өөтч болчлоо. Надад шажигчлоо. Одоо юу яа? Үгүй одоо өөтөр. Шийдвэлээ амс. Одоо шийдвэл яа. Өөтч боллоо. Аднасаа шийдвэл юу байхгүй зөвхөн эхнийхэн шагнал байгаа гэж хэлээ. Тасал олог заяо. 10 шин нэг төрөн дээр тасал. Хөдөлгөөн. Би өглөө хийцэн штэ. Хэд исэн? 103 исэн ба. За төв. Па. 103 ч гэж. За хараа тасалаа хий. За 10 болий. За тэгвэл 5 болох ч. Миний 108 бол хийчих юм аа өглөөд орж ирээд гэж шалавхан. Одоо зүгээр 5 л хийчих. 5 хийчихэ. Аа хожигдсан юм чи 5 л хийчих. За. Нэг. Хоёр. Гурав. Аа яа брат. Тэндээ нэг тэндээс камер зогцсон багчаа. Нэг, хоёр. За, тал. Тав багаал болно.
Зихрийн эдэтх юм. Давхар дасгал хөдлөх юм болно. Давхар шийтгэл. Шийтгэл ээ амсна. Яг Яагаад нэг л найтаагаад байна? Амар хашлын үед байгаа юм шүү. Юуны ашлын? Тоос тэгээд нөө юуны ургамлын ашталтай. Хөө тийм үү? Хөө ургамл гэсэн цэцгээд арья. Хөө цэцгээ төрхөө. Тэгээ. Тэж яаж тартгийг нь бичлэг үзэж ич. Юу бордог навсан юм уу? Авсан. Хэдэн сантиметр яадаг юм? Маа гэр жоохон костой юм шүү. Миний тоос найдрыг өдлөх юм. Тоос ашч. Яг гурван найтаахаар яг тоосных өдөхгүй. Там найт. Яа, мэдээгүй. Хутлаа тавьдаг сүдэ бүр ирэ. Яг тав руу ороод ирэхээр нөгөө ургамлын хагаад идэх байхгүй. Наа чи гэдэг юм ургамл мургамлах хүнээс юм ашилтай байлц зүгээр энэ ч. Шууд ийл мэдгэцдэг юм. Дөр өнөөсөө наа хүн чи биш юм байна. Гаргандас чи. Арика дөрөв наараа. Чи арика дөрөв над руу яаж арсныг харсан уу? Намайг дахин шинээр харсан шүү дээ. Яаж харсан? Энэ мөн үү? Гэсэн чи. Наа нөө үтрийг халаад ирсэн. Бүр ингээд ингээд аав чи бүр ингээд сарталсан уу? Нэр яг ч юм шиг аасан нөө юм шиг харагдаад. Яг чижээс баярлаж байгаа шүү дээ. Тэгтээ хараа, шүү баярлахаараа өнгөрөх хоёр. Өгөөд ихтэй. Миний хари энийг өрнө гэдэг скотч гэдэг. Хин ч юм скотч биш наа яг бид дамтга татаж байна. Миний хэр нэг ингэдэг юм байна шүү дээ. Сартал хөдлөнгөө болгоо тий. Гэхдээ өнөөдөр аллерги хөдлөд байгаа ч сартал цаад байна. Тийм хамар нүртгэл яаж зүйлх сартал цаад байна. Яа, тоосны арчлаа би. Чи тэгээ хараа. Чи миний их нэрийг чинээгүй л байдаг. Ой, би яс. Догтой юм мэдгүй байхгүй юу? Хай сая гурулаад болж байгаа дөө. Түү яагаад таа чи очих юм бол би энд байгаа штэ. Нү би очих юм бол арикал хожигдэн штэ. Тэгэл нийлээд газ хожих газар очих. Аа хайр навширцэн үү? Харин тийм. Өөрөө очисон штэ. Тийм. Тэ арикал тийм штэ. Ер нь бол тийм. Гэтэл чи уурслаантай томж ирсэн бол чи чимээгүй л юм тий. Чимээ өшбиттэй өөрөө хожихол бодно ч. Мөнгөндөр бол би дуугалаа. Мохотэй. Тэгэхээр хүзний тавлахтай хүмүүс мөнгөхгүй тоглохоор амар уу сонирхолтой гэж заавал нэг яг чи 500 төгрөг мөнгө тавих хэрэгтэй юм шүү. Үш, саний том өдрөө чи яах юм? Энэ гэрте үлдэх юм уу? Аль эсвэл аваад явах юм уу? Үлдэх үлдээ. Дараа нэг гошин багийн орж ирвэл нийлж байгаа хожи. Ата ер нь арга орчлоо гэж арга авсан бичиг хэрэг ажиллаа болгочлоо. Энийг энд үлдээ чи. Аюур ууса тоглолтог маад бүр амар нэгж хөдөр тоглолтог хүмүүс байдгүй. Тэний хэсэг хөөх юм. Би зөвхөн манай хүү нөгөө 108 дахь туртаа орлоо. Би авч ирсэн бохгүй. Цэн цаа чи амар том болохоор өөрийн амьд чигээр гартаа тэгээ байхад амар хэцүү. А чи чаддгийг бол ингээд 108 тоглолоо гэсэн чинь. Авч ирсэн. Манай хүү бүр амар байн байн 108 бол 108 болоо гэдэг бохгүй. Тэгээ авсан юм. Яа. Амар нэг. Тэр тийм үү юм нэг. Тэр тийм ээ. Ариг харж би өстө өгтлээ. Гид зөвдөө тэгээ ариг бүрийг яагаад. Түшээ бүршээл өөр юм болцоо. Тэгээ тэр нь яг Чико оригинал төвш юм мстэ. Яг оригинал тэр надад л ирэлтээ даа бүр ингэ. Яг ахлын юм дандраад адин юм болоо. Надад бол тэг хэрэг цайхан байдгий. Тийм амир кино шиг тийм. Тэг тэгсэн чи яг нэг тоглоом төгөлөхөөр ингэ амар зэлттэй тийм хүлхний юм болоо. Яа чиш тийм. Дэлгэнэ тэр нь жинхэн нь тоха. Шургач мургаа тий. Хаяг үнийг хэлэл би дээр гарсны хэвтмээр ээ. Тэг хэвтэж. Өөдөө бүр яачлаа. Өсөөд. Өсөл. Өсөл. Аа. Өтгий өсөл. Өсөл. Чи үнэхээр хөтгч юм уу? Хөө шидвэлээ тэгвэл идэх юм зөвхөлдөх үү? Харин тийм. Юм захиалчдаг уу? Тэгэл татгүй. Харин юу цоходдөө зүүрлээ. Би ч турж байгаа болохоор. Би ч турж байгаа. Гэхдээ турж байгаа гэдээ тоолоо сойгчихсан буруу шүү дээ. Би ч зүр турж байгаа тоолоо сойгоод өдөр зүүн толгоо өвдөд. Солиод юм гэсэн тий арай. Тийм тэгсэн. Тэгэхээр таяр шүү дээ тий. Хүнийг тий шүү дээ хоол энергиг өгдөг хэрэг. Хүний ирчүүч энерги чи хоол хүн. Таяр өглөө сайн эдэд, өдөр сайн эдэд оройл идэхгүй байх тий. За за. Арав сайн эдэх. Турж ийн гэдээ бүр амар сүлдээд бүр амар. Хаяг тийм сүлдээ. Харин бүр хаяг эдэж байгаа хөдөөд. Амар сатац. Энэ сайн хэцүү юм яа. Арав арав. Тинээс
тоолно шалтгаалаа. Нэг хоёр морь гэж хэснэ өсрөө боогод ирсэн. Аа хөө. Яг дүүшлэн нэсэл яраа хоо. За за за. Нэнтэ. Оо, нэм үрэв үтээ. Нэм ч гэсэн хоглоо. Чи хоёр л хэлсэн. Хоёр бол хоёр. За бит хоёр амар 10-ын хайрсан юм уу? Юу юм уу? Хүн 8 сонирчээд тагчаа. Бол бол. За яг хоо бол өвшөө. Юм мэдээгүй байгаа юм өвшөө. Гэхдээ бид нар чинь бас нэг юу ийцэн гэсэн өндөн үнэтэй яаж авирах юм өсөж авах. Харин өсөж чадахгүй маа би шатаар авирч ирсэн шээ. Тийм. А нөгөө нэг компьютерны тоглоом шиг тий ой энэ дээр ингэсэн энэ дээр гიშгснээ. Яг тийм яа. За чи яг тийгтэй харъя. Чи яг хийсэн үедээ харъя. Би нэг сүнэлтэхгүй би өөрөө дээлдэхгүй шүү. Юу сая ариукэд наав. Би яг ингээд яг ингээд яг нөгөө ингэж сорьж тий чи яа гэдэг л энэ чи сүн. Үгүй сонирх шиг ингэж юу гэдэг яа гэдэг үлээ. Бамрус. Бамрус. Таир юу хоёр цаг өөр мэр. Энд төгшөө өндөр яатсан. Бамруу шахах гэдэг үсттэй. Шахах. Төрникен дээр сүнэх гэдэг үсттэй. Гүн штэ бамруу шахах. Юу дарах? Юу бамруу шахах юм бэ? Гэ бамруу шахах гэдэг штэ. Хотлаар. Наач та бааж маха хөөрөө. Бамрууд таадаг харин тийм. Бамруу шахах яаг чигт юм уу? Бамр аа нэг хэлсэн штэ бэ. Бамруу шигэ дахад та тэгэх чи. Гэхдээ юу яриад байгаа юм бэ? А энэ ингэж бүр суулгах юм байна. Хөөе бид те энэ төрнийхээр аа төвшөө болохоор шууд өсрээд байгаа юм байна. Чи тоор энэ мен дээр ойж ийж яах бол энэ дээр угаасаа гарахгүй юм. Хөөе хөөе хөөе. Хөөе та нөхөрсөө нэг л удаа сүнээсэн шүү. За төрнийхэн дээр сүнээх гэдэг шүү дээ. Юу бамруу шахах юу юм. За за чи хараа. Сүнээх ба сүнээх гэдэг юм уу? Сүнээх гэдэг чи юу юм биш үү? Төрнийхэн дээр бамруу шахах. Ямаасаа шахах гэсэн бамруу шахах гэдэг. Наа чи нэг тамныг ингээд хурцлж байгаа арай өнгөж мөгчтэй биш үү? Бамруу шахах гэсэн үг. Би фрам бацдаг. Чарлнда. Чарлн баахыга. Бавах гэсэн. А түрүүний дээр тоосон тийм бамруу шахах. Бамруу шахах. Ой та энд ч хүрхгүй юм байна. Үу за арайч. Чи доороос нь өсрөөд бариад авал та. Аа чи шахах компьютер болох шиг тэ доороос нь өсрөж барьж авч мод. Үгүй ээ болио гиц мэт самар гарах юм шиг санагдчихлаа. Тэгээд чи татаад үз айн гой мрах гэвэл нэг гой юу. Нигээс зоо. Тэр хаснаа. Чи гойгоос мэддэг юм чи. Бамруу шахах юм чи. Би сая яг нууц юм шиг харагдсан. Нууц юм. Тэгээд чи хатнаач. Миний нэг шир харин гар ингээд сулраад яг нэг ихэрчлэр ингээд баримгууд юус байшлахгүй болчих удаа дээ гэхгүй юу? Амтар чи хэрэг хагаад болох бүр яаж байна? Хаха нөгөө тийм дээглээд үү? Хөө на бамруу шахач юм уу юм бэ наа чи гэж. Нэг их шахацдаг юм байна. Шахчлаа. Тэгээ төрникен дээр сүнэх гэж ярьдаг шүү. Сүнэх гэдэг чинь газар сүнэхийг хэлдэг шүү дээ. Таха дарах гэдэг үстэй. Бамруу шахах гэдэг дахад та. Төрникен дээр шахах хай гэж ярьдаг юм уу яг шүү. Хайр цайрсдаг чинь. Чинь сэнор нутгаас ирсэн ой юм ба шүү. Миний гиз гарахгүй бас тээ. Гараг гараг сай гараг. Аа за тэгвэл түүх яад өгсөн. Би чи юу байна? Яг юу ч юм аа. Нөгөө багшгүй. Нэрэн нөтэй багшгүй да. Энд дээр ч тийм төлгөн хэрэг ингээд өөрийгөө ингээд даагаад ингээд сонигоо сурч тээ. Түүх чи тоо амар гой сонирх юм байна. Чи сонирж үзээч тий тэгээд. Аа. Би зөв хүүхдээ хийхэд аваад үзсэн. Чи аврахаас гадна таних шиг амар гоё ингэ татаад үзтээ. Аа, тэ нэг одоо амар лаг үзтээ. Секси. Энэ төр гэж хатгаана. Секси. Аа, яасан. Тэгээ их сурсан байгаа зэ. Би бас сурыг наа чи аим гой санагдлаа гинт. Энд та сүлийн удаа.
Одоо энийхгүй. За одоос энийхгүй. Начаас энийхэр юу ч чадахгүй. Энийхгүй шүү. Чи намайг одоо харин багцсан. Та та одоо энийхгүй. Хоёр даас нь үсрэл яриа даачтээ. За арайчтээ. За миний үсрэл. За наач. Бамбруу шингэж чадахгүй арайчтээ. За хотлоо мэн. Тэ жоох юм чи бас амар тус гарах. Энийг ингэж хэлэхээр хань ингээд миний бүх юм суларчдаг. Амар бүх юм суларчдаг. Чихэр намнаас нь гацсан. Йоо. Баалгаж чад би чи чаддгүйгээл очихгүйдээ бүр ярьж чадгаа. Нэг ингэж яаж гараа. Нэг юм дүрчлэхээр бүр ингээд баал аваад ингээд юм чи гэхээр ингээс габаач ярьж чаддаг байхгүй амар сэн бүх юм ингээд суларчдаг. За за тэгвэл ёо зүгээр бүр ярьж чадхаа бол энэ ингээл бод. Эний чинь тэгтээ сониох гэдэг шүү дээ. Та сониох гэдэг чинь газар сониохыг хэлдэг юм. Турникен дээр бамруу шахах. Аа. Яа, тэгээд нэг бамбруу шахах гэж. Йоо. Бид бамбруу шахах гэдэг юм яг яах юм тэгээд. За, тийм үү. Тийм. Бид данхуудаа бамбруу шахах гэдэг. Та нутгийн үгтэй дүүд. Турникен дээр. Мэдгүй манай нутгийн гэж бид нутгахгүй шүү дээ. Нутгач хайцсан. Мэдгүй. Хамаа. Оо бас хөтлөх гэдэг. Хамраас ард. За, цэцгээ тари. Цэцгээ тари. Үй хоол зөвцүүлээ. Хоол хийх хангалтгүй болж гэсэн материал авахгүй. Аа, үнэхээр. Энэ удаа зөв хоол захиалаа. Материал авчих гэхээр муудчих гээд байгаа болохоор. Хөрөх захгүй учраас дараа нь барсдаж байгаа л. Харин тий. Юу яа, цэцгээ дараагийн дугаар дээр тарид өг. Энэ ингээд барыг болчихлоо шүү дээ. Тэглээ тий. Тэгэхээр та эсвэл ойр аавд захиалах нөгөө нэг юм мэддэг лөө. Хөө энхийн мөгийн хаал ирэхгүй юм уу? Мөгийн хаал дараа талаа хэвчих шээ. Мөгийн ирэхгүй. Уггүй мөгийн ирэхгүй чи гурвалт найдад яах. Харин тэтэ. Тэтэ хитэ даал амхалцээ. Дараа талаа өнөө юм бичих өдрөө гэж хитэ хэлсэн мөгийн. Би мөгөр ярьсан ч цаас чи ирэх юм гэсэн чи би очихгүй гэжгүй гэсэн. Тэгээ хаал. Тэгвэл бид гурав бичлээ шүү гэсэн чи окей. Хаал гэхэлэр дараа талаа өнгөт нэг гэсэн байсан дээрээ гэсэн чи заасан. Баянга анх бүгдээ хүмүүс хөргөж ирчих юм бол нэг хитэн баян шиг тавьчихлаа та. Яринга инээлт ингээ баян шиг тавьчих уу? Тий. Тэр хэрэггүй. Баян шиг дөрвөн үлээ. Баян шиг шараад чинь. Тэгэж штэ. Баяртай шүүл. Бүөр их юм ах бэлдээ тавьсан ч болно. Тий. За бол баян шигхгүй. Хөлдөө. Тэгвэл нөө бэлгийн турш тоол хийжсэн настай нэг богинохонгийн хоол ээж дээл бэлгийн донд гэхгүй. Ага нөө туршид гэхгүй. Яг юм дээр хоол ихтэй амар амрах штэ. Тийм ээ тий. Ингээ татаад ингээ мохнодо татаад бэлдчихэж штэ тий. Тий. Тэгвэл тэгэл бусад бүх юмнууд нөхгүй. Төвийн байвн бол нэрээ өгсөн гурилн бэлэн. Тий. Татсан махан гүйж байгаа. Төвийн байвн бол нэрээ бүр гайл. Төвийн зүрх гэсэн чинь шүү дээ. Нүүр юу? Ингээл төвийн гүйж. Ийм артаас юм гарч ирж шүү дээ. Намаг өгч. Төвийн байвн төвийн ээ. Намаа хитэж чинь. Тий, уусаа ирчүүд чинь сексизм төвийн дуртай сте. Намаас. Гэтэ багтаа илэг баярлалаа. Илэг баярлал. Гидний татал тэгээд аам шүү гараг. Баг тэгээд аам шүү. Та хоёр ядраагүй зүгээр л энергич алдаагүй шүү. Нэр энийхэр энерг алддаг гэж өөртөө бодож болохгүй шүү. Энийхэр зүгээр гидний татал тэгээд аа. Жогоо шилддаг түнс шүү. Энерг алдаадаг юм чааш. Би яагаад батас намайг итгэж гэсэн зүйл харагдах. Арукаг яа намайг итгэж ингэнийг скриншотлагдсан дээ. Баа. Эмээ бац дээдлэн нүн минь билгүүлээ. Бичдэг юм уу? Оо намайг. Оо цаа дотор очсон. Намайг итгэж. Зүн тоо арукаг ирээ ингээд эндээс нь борцсон. Эндээс борцсон яа. Арукаг итгэж ингэж хийчих юм биш тийм юм бэ? Тэнийс гэсэн тийм үү чи хоёлаа бүр өгсөн нийлж байгаа намар цоол дээр ихнэ үгүй шүү. Өстө тийм байх. Яа.
Эрчүүд сэгсгэр цэвэр дуртай сэгсэл гэж хэлэхэр ч гоё шүү дээ. Тэгснээ сэгсгэр цай гэсэн чи донд нь бэ нэ. Тэгснээ сэгсгэр эмхтэй дургаа гिचингүтээ сэгсэлцэн хүмүүдэд дуртай гэдэг шин. Аах үгүй. Өнгөн дээр дуртай юу? Өө тийм хүмүүдэд ингэдэг хгүй. Зүгээр хараад баялах дуртай мөртлөө хязгаар ханиа болгож авдаг. Тийм тийм. Тийм. Хараад баясдаг гэхтээ ханиа болгох. Сэгсгэр цай сэгсэлцэн эмхтэй гинт зүгээр цуу ярьцтай амьдрал сүлдээ сүлдээ баг наач юу амьдралтай холиод ам хайш аюу слоган үг хэлж мэлээ нөө мөгүмэн байхгүй би өстө ганцарч ү юу яа гэсэн түрүүс шинэлэж ине ямар ч юм би ичүүлээ чи хүүе дүлгэнөө саяны хөзөр дээр би хожигдсан мөгүй байхгүй юу мөгүй гэсэн бол битээр юм би бүр хөзрөөс хаваалаад бүр хамаг юу сэлдэ олчлоо хин ихтэй гэж бүр ингэсэн би өөр ариукыг аах удаагаар яри өөр намайг бүр ингэ энэ яг чихүү нин гэдэг чихүү манай Ти ч бас яг тэгсэн байхгүй юу? Бид тэд нэг оргил манай найс бид нэр хөтөртө холсон ч төвшөөстэй амар хөлихтаад нэг жижигхэн үтэрч болох бүр хинч анзаарахгүй байхад ёо бүр сүултээ байж өгдөг бүгдөөрөө нээд сүултээ нэг манай найс нар бүгдөөрөө төвшөө төвшөө ийм амар хөлихтдэг байсан юм уу? Төвшөө үстэй амар гайхав. Аа. Чи ч үгүй хөлих цаас ди цап цаан цаас шингээс үздэг. Би ч ихтэй хөдрөн дээр хүүхдэр ээл хүн шүү те. Тэр нь баг юу юм шүү? Юм юм дээр ингээд зан нь өөрөд юм шүү юм. Өөр өөрөн дээр характер нь тий. Эсвэл хөдөр тэгтээ ер нь амар хүчтэй тоглох болохоор амар сериосын тоглох юм мангар байд юм аа. Хөдрийг бүр амар хүчтэй ямар санда би хөдөр тоглох та дуу гарахгүй шүү юм ярьж тоглох шүү гэж хэлсэн. Тэгвэл ингээд дуугаа ингээд тоглоод тахаар амар өвтгэртэй. Бүр нэг юмыг ингээд нэг тоглож ийж амар төс сериос байгаад тахаар амар мангар агаад байдсан шүү дээ. Гэхдээ дуугаа амар юм сериос тоглоод тахаар ингээд нэг би нэг замд хийлээд байгаа юм шиг санагдав. Тийм үү? Хожгоол ингээд унаараад байна. Ямар ч юм замлыг. Яа за тийм бай та. Тэгээд замлэхгүй тоглох төвшөө ийм зам гаргасан шүү дээ. Заа за сайхан болчихлоо. Нэг сайхан ногоотой шүл ийцсэн юм шиг. Гэтэ чи дэр нэг саксаасан зөө үг гэх юм үсттэй. Саксаасан нь саксаасан бол хийхгүй ямарсан сексисэн бол хийдэг шүү. Гэтэл мамруу шахсан шүү дээ. Тагоонд дасаагүй байвал жоохон тийг хотын тагоонд дасгаад тэлгэж чи гэдэг бамбуу шахахын арай өөрөөр хэлээдсэн юм. Юу сонроо шахах вэ? Тэж хэлтгүүд хөө. Төрнийг энэ дэр сүнях гэж ярьдаг нэрэн шүү. Энд чин сүнях, энэ чин бас сүнях. Ойлгомжтой. Барьчих ойлаа. Төрнийг энэ дэр сүнях. Тэгтээ сэтгэл зүйн бол арай өөр үү. Хөөе. Хойлоо барьчих гэснэ. Барьснаа. Нэрэ дигэж ярьдгийсэн. Яа, ярьж мэрэгтэй орж аргач магад. Тэгвэл за боллоо. Болчлоо. Ачааш. Тэгтээ сэсгэр цовь юм бол тийм байдгүй юм бэл. Өөртөө ер нь борцтой цовь юм гоё шүү дээ, тий? Аа? Борцтой цовь ийм юм уу? Юу гэсэн юм бэ? Амар гоё шүү дээ. Амар гоё. Тэгтээ аа, наад үсээ заадаг нэг явуулдаг нэгэлцэн шүү. Ядрахаа. Нөгөөд нь мэдэрсгүй байх шүү дээ. Баага. Баага шахах хөлөө бамруулах. А турникиндээс өнөх манай нүгүнэг хоёр ахмах ингээ амар турникин дээр ингэч мэгдэг үзсэн. За борцтой зөв арайч тий. Бамруу шахах гэж хэлсэн сонсож байгаа. Борцтой зөв үнэхээр өйдөг юм уу? Аа. Аа болно. Чи баяжтай цай гэж байдаг юм уу? Тэгэхээр ер нь л анхаар нэг болоод байна. Гэхдээ баяжтай цай чинь борцтой бол байдгүй үстэй. Юу яа тамиг сарталцал их юм аа ёо. Одоо аарай бүр сүүлийн үнэ энийлх гэсэн юм бэлээдээ дүр. Энийг л байлаа. Хөөе. Тэгтээ шүү дээ. Махангаа шарч шүү дээ. Яаж зөөлрүүлт юм гэдэг хөө. Борцоо. Үгүй гүнжид ёо. Гүнжид. Гүнжийн тас шүү дээ. Аха. Тэр ингэ шахалаар махан зөөл болчихлоо. Өө тийм үнтэй гоо чихрлэр байдаг л гүнжинээ. Үгүй үгүй гүнжидийн тас ч нэг өөрийн гэсэн содон юм аа. Тийм амт. Тийм өөрийнх амт биш тий. Тэр нь орчтой. Аа. Тэг амар гоо зөөл болчихтой юм л ч амар сонио. Тийм. Тийм тэр тас нь шархлаар.
Оо түлхгийг чаар тийм юм. Миний нөө уншиж байгаа нам хаана? Цаал энэ төр тийм байгаад гэдэг нь тийм юм уу? Зөвлөн ба. Бүлгөөгийн энэ төр мөн үү? Аа. СМ дээр дептэс мөртэс ингэдэж шүү дээ. Үгүй гүнжтэй тос. Аа, тийм үү. Тэгээд ингэж жагаад ингээд Я хочу. Тэгвэл байлгүй. Тэгээ ер нь борц аваа тавьчихвал бас болох юм байна тий. Борцтой. Борцтой юм уу? Борцтой байгаа. Одоо зарж байгаа. Хаа зарж байгаа? Хаа сагвал зарж байгаа. Баян зурц дахтар борцтой юм байна. Дөрлөж дөрлөж том том борц. Өө тэгээ. Гэхдээ борц үнэтэй шүү дээ. Махнаас үнэтэй тусна гэж юу? Юу сүгэй. Энд чинь нөгөө юм бүхэлээсэн махыг хатаагаад жижигрүүлж байгаа юм чи. Хилэн 50,000 гэдэг үү? Өө тэгээ хүнд орчдөг юм уу? Хатаачгаар. Тийм шүү дээ. Яагаад? Чинь мах нь өөрөө хэвэрэл байгаа үст дээ. Яагаад? Ян зүрийн махыг үстдээ ш. Хойлоогүй зүгээр өөрөөр нь хатаасан байхгүй. Тав ил махаар нь багасчихж байгаа болохоор тий. Тав ил махаар хатаангуут 1 кг борц гарна гэсэн гэж бодглохоор үнтэй олгохгүй. Тэгээ 5 хилийнхэн мөнгө өгд юм уу 1 кг-ийн мөнгө өгд. 5 хилийнхэн л мөнгө өгөх шүү дээ. Яагаад тий чи 1 кг гоос тий. Борц чи өөр анда. Борц нь яагаад тийм болов? Юу гэнэ 150. Яагаад? За дуусхий да. Юу. Борцтой цөөнч ярьлаа, сэгсгэрч ярьлаа, баавга бамбруу шалгах. Тэгээд. Өнөөдөр цэцэрлэгт хүрэлэн гэрч жоох явъя. Тэгээд.